амны хөндийн эрүүл мэнд гэдэг бол цаашлаад хувь хүний насан туршны эрүүл мэндтэй холбоотой, ялангуяа хоол боловсрол эрхтэн тогтолцоотой холбоотой өвчлөлд бол шалтгааны бол тэргүүлэх байр суурийг бол эзэддэг байна маа. Тэгэхээр бол энэ нийт хүүхдүүдтэй ингэж зөв дадал, зөв хөвштийг бий болгосноор өрсөн сэргийлэх ажлыг бол бид хүн зохион байгуулна гэж ойлгож байна. Энэ хүүхдүүд бодохгүй өөртөө биш дүүнэгтэй, ах ихтэй, эцэг ихтэй, гэр бүлийнхэнтэй шүдэг яаж зүг угаах вэ? Яаж санаад байна гэсэн. Сайн одоо зохион байгуулж өгдөг болно. Хоёрдугаад энийг зөв дадах болохоор эрүүл болно. Өөрөөр хэлэх юм бол эрүүл төгсөн болно. Энэ тэмцээн дээр одоо 40 гаруй яг эмч мэрэгчлээ ажиллаж байна. Түүхэд болгонд л тэр шүд угаалтын зөв дадал хөвшил болгох тэр л хамгийн чухал асуудал. Тэгээд 30-ын одоо 2 хүүхдэд ингээс 2 хүүхдэлтэй дүнгэж ирүүл шүдтэй байгаа. За энэ аян явснаар тэр сурагчдыг илрүүлэн гаргаж иж бусад сурагчдтай бас үлгэр дуурайл болон явж байгаа бас сайн их давуу талтай. оноогоор бидэг дөрвөө сургууль эрүүл шүтэг шийдвэрөөр архаикийн захиргааны дараа эс бат чаргаад Монголын шүдний ерхийг мэрэгшлэх шүдэн нэрүүл байгаа хүүхэд бол ямар ч өвчин тусдаггүй гэдгийг бүх сургуулиараа эцэг эхээрээ багш нар нь хүртэл ойлгож авснараа энэ тэмцээнь маш их олон ачаалагдталтай байсан. Тэгээд одоо 8 хүүхэдгээ дардаа 40-50 хүн хамруулж авч чадсан их хүч шаардаж бэлдсэндээ бид нар нэгдүгээр ярилцлаа маш их баяртай байна. Манайх болохоор шүд угаах талаар юу ч мэдэхгүй байсан. Тэгээд багш маань бидэнд ингээд шүд угаах яаж талаар ингээд маш сайн ингээд зааж өгсөн. Тэгээд бид нэр өөрөө багшийнхаа ачаалал төрүүлсэн гэж бодчих. Би ингээд дандаа ингээд хөдөө байдаг. Тэгээд сайн цагаан дээдсэн. Тэгээд дээрээс нь шүд угаадаг байсан. Манай баг ер нь бол шүд угаа харах стед суурл хоёрд бол сайн байсан гэж бодчих. Тэмцээнд оролцож байгаа 184 хүүхэд нь бүгдөө үйт ингээд сургууль багш болдог гэдэг утгаараа маш их олзлог юм өндөр давуу талтай тэмцээн байгаа. Зөв техникээр угаагаад одоо цэвэрлэхний дараагаар шүдний одоо тутуу угаагдсан хэсгүүдийг одоо цаад зориултын тийм бодогч бодсоор будаад тэгээ яг бодит үнэлгээ гардаг.